Сайн байцгаана уу үзэгчдээ. Нүби хүүхдийн сангаас бэлтгэн өргөдөг подкастын маань ээлжид дугаар COP17 баг хурал дээрээс та бүхэнд шууд хүрч байна. Эхний дугаарт маань засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг усны газрын дарга Батбаяр ирсэн байна. Урилга хүлээн авч ирсэнд баярлалаа танд. За маш их баярлалаа. Ингээ Монгол улсад тавтаа морилно гэж COP17-гийн зочдод хэлмээр байна. Ард түмэндээ өнөөдрийн намрын тэргүүн сарын сайхан өдрийн мэнд хүргье. За COP17 баг хурал маань бол цөлжилт газрын доройтлын асуудлын талаар хэлцэж байгаа. Тэгэхээр манай үзэгчдэд та зориулаад мэрэгжлийн хүний үүднээс цөлжилт газрын доройтолтыг энэ нь усны нөөцтэй хэрхэн холбогддог талаар тайлбарлаж өгөөч. За маш их баярлалаа. Ерөнхийдөө бид бол цөлжилтийн талаар маш олон тодорхойлтууд байгаа. Ер нь хүн төрөлхтөн бид нар байгалийн аливаа болж байгаа процессыг үргэлж танин мэдхийн тулд тэрэндээ тодорхойлолт өгч ингэж ирсэн үед явж ирсэн. Тэгэхээр бид бол энэ удаад бас ялангуяа энэ удаагийн COP17 буюу цөлжилтөд тэмцэх нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн 17 дахь удаагийн талуудын баг хурал дээр энэ тухайн конвенцийн эрх барихтай байгуул гэсэн энэ хурлын үеэр бүрэн эрхэт гишүүнийх нь хувьд Монгол улсын усны нөөцийн асуудлыг хариуцсан байгууллагын хувьд цөлжилтийг шинээр тодорхойлж оролцож байгаа. За энэ нь юу гэсэн үг вэ? Цөлжилт бол хэр зэрэг хэмжээний ус дутагдсанаас шалтгаалаад 3 төрлөөр явж байна. 3 одоо үе шатаарч байна. Нэгдүгürt хувир ашилт, хоёрдугаарт ган гачиг, гуравдугаарт цөлжилт гэсэн. За энэ нь нийлүүлээд хэлэх юм бол цөлжилт гэдэг бол ердөө усны нөөцийн дутагдал юм аа. Хаана байгаль дээр байсан ус багасаж хэр хэмжээтэй дутагдана, тэр хэмжээгээр нь хувир ашил бий болж байна. Хувир ашлын дараа ган гачиг бий болж байна. Тэгээд цөлжилт бий болж байна гэж ингэж үзэж байгаа. Хувир ашил гэж юу вэ гэхээр тодорхой хэсэг хугацаанд магадгүй 2 хоногийн хугацаанд 2-7 хоногийн хугацаанд эсвэл ерөнхийдөө 2 жилч байж болно орж исэн хурд хүнсний хэмжээ буюу бүр энгийнээр хэлбэл байгальд нийлүүлэгдэж байгаа усны хэмжээ багаснаас шалтгаалаад ургамлын ургац газрын гарцан дээр саад дотор учрах тэр процессыг бид нар ойлгож. Тэгвэл ган гачиг гэдэг ойлголтын дээр тодорхой бүс нутагт тэр нэг чухал болж байгаа. Сая хувир ашиллаар бид нар жижигхэн газар нэг уулын ам ярьж ийсэн бол одоо тодорхой бүс нутагт тодорхой хугацаагаар магадгүй 2-3 сараар магадгүй 2-3 жилээр их хэмжээний хурд тундас буюу чийг за одоо мэргэжлийн үгээр хэлэх юм бол байгальд нийлүүлэх усны хэмжээ багаснаас шалтгаалаад аюулт үзэгдлийн эхний шин чанар үзэгдэхийг бид нар ган гачиг гэж байгаа. Энэ дотор юуны монголчуудын хэлдгээр зуд бас орно, хар зуд орно. Өөрөөр хэлбэл зуд гэдэг маань хүмүүс бодохдоо зөвхөн тэр үед байдаг юм шиг бодог. Гэтэл өвөлч гэсэн гам болдог. Энэ бол хар зудны асуудал. За 3 дахь хэлбэр буюу цөлжилт. Иргэн байгалийн тэнцвэрт байдлыг бүрэн алдагдчихж тэгээд эргүүлээд бий болгохын тулд асар их хэмжээний цаг, нар хөрөнгө хүч шаарддаг энэ үйл ажиллагааг бид нар цөлжилт гэж нэрлэж байгаа. Тийм учраас хувир ашил, ган гачиг, цөлжилт гэсэн ийм 3 үе шаттайгаар бидний desertification гэж нэрлэдэг байгаа цөлжилт маань явагдаж байна. Цөлжилтөөс гарах үндсэн арга хэлбэр бол ердөө магадгүй бид бол цорын ганц гэж үзээд байгаа. Энэ маань усны нөөцийг бий болгох, усны нөөцийн хуримтлалыг бий болгох, усны нөөцийг байгаль нийлүүлж усны хэмжээг нэмэгдүүлэх гэж ингэж тайлбарлаж байна. Тэгэхээр усны нөөцийн асуудал бол цөлжилтийг шийдэх хамгийн чухал асуудлуудын нэг болоод ирж байна те. Манай Нүби хүүхдийн сан бол усны газартай их олон жил маш ойр хамтарч ажилладаг олон төсөөлөлтүүдийг хэрэгжүүлдэг. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бас ер нь яг өнөөдрийн байдлаар манай Монгол улсад усны нөөцийг хамгаалах чиглэлээр яг бодит тодорхой санаачлага хэрэгжиж байгаа төсөөл хөтөлбөрүүдээс та дурдж өгч байгаа. Нэгдүгээр нэгдсэн үндэсний байгууллагын бүхий л байгууллагуудтай хамтран ажиллах бид нар нэгдүгээр нэгдсэн үндэсний байгууллагын гишүүний хувьд ийм үүрэгтэй. Энэ үүргээ биелүүлж бүх байгууллагуудтай ижилдэг сайхан харьцагын зэрэгцээ нэгдсэн үндэсний байгууллага дотроос хамгийн чухал гэж үзсэн нэг байгууллагууд. Энэ бол нэгдсэн үндэсний Нүбийн одоо бидний Нүбийн хүүхдийн сан. Яагаад гэвэл манай Монгол улсын говийн зарим нутгуудад хүүхэд төрөхөөр бид устай боллоо гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл хүүхэд бол бидний ирээдүйн.
Тэгвэл ус бол мөн бидний ирээдүйд. Тэгэхээр хүүхдийн төлөө процесс гэдэг бол усны төлөө процесс юм. Усны төлөө процесс гэдэг бол хүүхдийн төлөө үйл ажиллагаа гэсэн. Энэ агуулгаар бид нар суураас нь эхэлж ажиллах ёстой учраас Еврога хүүхдийн сантайгаа бол маш олон жил хамтарч. Би л одоо 20-30 жил усны тухай асуудлыг ярьж заримдаа шүүмжлүү, заримдаа орилж хашгирч явж байна. Гэхдээ энэ болгон дээр бол хүүхдийн сантайгаа үргэлж одоо ойлголцож сайн сайхан хамтарч ажиллаж эхэлсэн гэдгээ бас та бүхэнд баярлалаа гэж хэлэхэд таатай байна. Тэгээд хэдийгээр бидний хамтын ажиллагаа маш сайхан үргэлжилж байгаа ч гэсэн улам нэгт хамтран ажиллах шаардлагатай болж байна. Яагаад гэвэл хүүхдэд очиж байгаа усны хэмжээ, сургууль дээр байж байгаа нэг хүүхдэд ноогдох цэвэр усны хэмжээ, хаягдал усны хэмжээ, жорлонгийн суултуурын хэмжээ гэдэг ингээд бидний санаа зовох асуудлууд бол маш олон байгаа учраас хүүхдийн сантайгаа цаашдаа үргэлж хамтран ажиллах болно. Гэхдээ энэ нэг байгууллагатай хамтран ажиллагаа биш, ирээдүйн төлөө хамтран ажиллагаа юм аа л гэдгийг хэлмээр. Монгол улсын хүн амын 3/2 нь хүүхд залуучууд. Тэгвэл бид нар ирээдүгөө сайн сайхан болгоё өгжий дэвшээ гэвэл энэ хүүхдийн төлөө л ажиллах хэрэгтэй. Хүүхдийн төлөө ажиллахаар хүүхдийн төлөө самтай ажил. Дээр нь нэг тоог төрүүчийн асуултантайгаа холбогдуулаад бас хэлмээр байгаа. Тэр нь юу вэ гэхээр Монгол улсын нутаг дэвсгэрийн 82% цөлчжээ. 82% цөлччих юм бол бидний ирээдүйд 3/2 хүн амын 3/2-ыг бүрдүүлж байгаа хүүхдүүд маань хэрхэн яаж амьдрах юм бэ? Тэгэхээр цөлжилтийн эсрэг үйл ажиллагаа гэдэг бол усны төлөө үйл ажиллагаа, цөлжилтийн эсрэг үйл ажиллагаа гэдэг бол хүүхдийн төлөө үйл ажиллагаа юм. Манай подкастыг бэлтэж байгаа хамт олон маань бас энэ зургийг надад өгсөн. Өмнө ба дарааг харуулсан их гоё зураг санагдсан. Та бас энэ зургийн талаар хийсэн ажлынхаа талаар биднэрт ярьж өгвөл. Тэгэхээр энэ бол аюу тийм гоё аюу байлаа. Сюрприз байна. Баярлалаа. Манай үзэгчд маань энийг сайн харж байгаа байх. Хэрвээ бид энэ тодорхой ажлыг хийгээгүй байсан бол энэ зургийг харсан бол одоо ч гэсэн би нэг жоохон тийм хоолой зангирах маягтай болж байна. Үнэхээр аимшигтай байсан. 2016-17 онд би нэг бодлын би азтай ягаад үл нүдээр хараагүй. Тухайн үед гадаадад амьдарч ирсэн учраас, ажиллаж амьдарч ирсэн учраас зураг аваад үнэхээр таниагүй одоо гангануураас явсан хүн намартаа заавал насандаа заавал эргэж ирдэг гэдэг тэр сайхан гангануур маань ширхэгдсэн байсан тухай асуудал. Нийт юуныхаа усан толионыхаа 10%-ийг 10% нь үлдээд яриг шахам хувиа алдсан байсан. За тэгвэл бид өнөөдөр баяр жаргалантайгаар багталтайгаар гангануур дээр тавтаа морилоорой гэж хэлэх цаг ирсэн байж байгаа. За гангануур дээр бид нар ажил хийсэн, Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар ажил хийсэн, ерөнхийлөгчийн санаачилгаар хийсэн ажлыг бид ирээдүйн төлөө энэ бол хүүхдүүдийн маань төлөө хэрвээ бид ямар нэгэн юм хийхгүй бол бидний үр хүүхдүүд, тэдний үр хүүхдүүд гангануур гэдэг дууг мэдхгүйгээр гангануур гэдэг нуур байсан гинлээ гэж ярих тэрийг хамгаалахын төлөө ажиллаж ирсэн. Энэ дээр бол манай үнэхээр одоо бас дахин хэлмээр байгаа Монгол улсын төрийн тэргүүн ерөнхийлөгч маань бол гарцаа байхгүй нийгмийн зүтгэлтний хувьд, улс төрийн зүтгэлтний хувьд байж болох хамгийн том манлайлалыг үзүүлсэн. Тэрэнд амжилттай сайхан болсон. Би маш товчхоноор хэлэх гэж оролдъё. Өнөөдөр энэ копингээр энэ тухайн асуудлыг бас нэлээд олон удаа ярих бах. Гангануурыг тал нутагт байж байгаа тал нутгийн Сувдан сондор гэж бид нэрлэдэг. Юуны угийн нуурыг бид нар хандаа нурууны Сувдан сондор гэж нэрлэдэг. За тэгвэл тал нутагт байж байгаа Сувдан сондор маань хүний нүд адил, нүдэн нуур адил байж байгаа. Гэтэл нүд хэрвээ сормосгүй, хөмсөггүй байвал яах вэ гэд ийм аюул тулгамдаад байсан учраас хамгийн түрүүнд гангануураа тойруулаад бид нар 17 км хашаа барьсан. Анх хашаа барихад хүмүүс нуурыг тойрч хашаа барьдаг, тийм тэнийг юм хийлээ, ийм байж болохгүй штэ гэж шүүмжилжсэн. Гэвч хашаа барьсны дараа гарсан үр дүнийг нь харсны дараа хүн болгон баярлсан. Би зүгээр зөвлөж хэлэх гэж байгаа. Нар хичнээн их сайхан ч гэсэн нүдний шил зүүхгүй бол, нарны шил зүүхгүй бол нүдэнд хортой байдагтай адилханаар тэр хашаа маань маш амжилттай нөлөөсөн. Ялангуяа ус намгырах газрыг хамгаалдаг Рамсарын гэрийн бүртгэгдсэн нуур Рамсарынхан бол бүр алга ташиж баяр хүргэж байгаа. Яагаад гэвэл хашаа барьснараа та бүхэн ус намгырах газрыг бүрэн дүр хамгаалж чадлаа. Хоёрдугаар хашаа барьсныхаа дараа нүдний дээдэлд байж байгаа хөмсгийг нь бий болгохын тулд 18,000 ширхэг модыг тарьсан. Тэгээд тэр модон дээрээс орж ирж байгаа салхийг хаагаад ирэхээр амжилт тус. Дээр нь гангануураас 7 км-ийн зайд
одоогийн байдлаар нэг нэлээд хэдэн га газар дээр бид нар эсний нүүдлийг зогсоох арга хэмжээ авсан. Ингэснээрээ за би тоогоо яг нарийн санахгүй байна. Одоо заавал хэлэх ёстой тоо. Би зөв санаж бол 280 гаруй мянган тонн элс евро нүүгээд салхиар туугдаад евро орох байсан бол нуур руу орох байсан бол бид нар 7 км-ийн цаана эсийг нь хамгаалаад дээдлэлт нь хашаамын тодорхой хэмжээгээр нөлөөлнө. Нөгөө ургамд 18 мянган мод маань нөлөөлөөд 18 мянган модны хажуугаар ургаж байгаа ургамлан бүрхөвчмөнд бүр сайхан нөлөөлөөд ингээд хүний хөмсөг дээрээс ирж байгаа хөлсийг хамгаалдагтай адилхан сормоос нь нөгөө шороотоосыг хамгаалдагтай адилхан хамгаалж чадсан. За дээр нь нөгөө эсийг зогсоосон газар дээрээ олон нас ургамлын үр тарьтал маш сайхан ургаад нөгөө элсэн манхан үүсч байсан магадгүй байсан газар дээр харин ирээдүйд бид нар аягүй хадлан авдаг газар болох нэ гэж ингэж бодож. За дээр нэг чухал юм аливаа нууран дээр хийх ёстой тухайн асуудал нь нуурын тижээлүүд үүдэг. Тэгвэл нуур маань дуундаа мөнхөрсөн 21 ундрахтай гэж ярьдаг. 2 сайхан ундрахтай ихийн сүү тасрахгүй 21 булагтай энэ нуур ширэхгүй гэдэг ийм дуутай сайхан нуур. Тэгвэл мэдээж 21 гэдэг бол бэлгэдлийн тоо байсан. Бид 18 булаг шандыг тогтоогод эндээс 4-5-ыг нь маш сайхан тогтчулж хамгаалж чадсан. Хамгаалаа тогтчуулаад ирэхээр бүр баярлсан юм шиг нөгөө юунуудын маань булгуудын маань ундрах ингээ гараад ирсэн. Ингээд нийлүүлээд бид энэ бүгдийг нийлүүлээд 5 үе шаттай нуур хамгаалах Монгол загвар гэдэг загварыг бий болгоод энийгээ бусад газруудаар турш үзсэн тухайлбал Өвгийн нуур дээр, Ирээн нуур дээр, Баян нуур дээр, Ажиг нуур дээр туршиж үзсэн амжилттай сайхан болсон. Тэгэхээр бид нар одоо анх удаа ганг нуураараа жишээ аваад COP17-гийн үеэр нуур хамгаалах, нуур сэргээх Монгол загвар гэдгээ зарлах гэж байна. Тэгээд ийм сайхан асуултыг тавьсан тэгэхээр ингэж асууна гэж бодсон гүнд асуултанд хариулт бол эхлэхдээ хоолой зангирч эхлээд төгсгөлдөө бол үнэхээр би бол одоо өөрийнхөө өр хүүхдүүдийг ачнараа бүгдээрнгийн ганг нуур дээр очиороо нэг биш бүр хэд хэдэн удаа очиороо ганг нуур дээр байж байгаа хонгийн чуулганыг хараад ямар ч хүний сэтгэлд амьдралын утга учир бодогдохтой адилхан монголчууд бүгдээрээ хамтдаа ганг нуураа сэргээж чадлаа. Баярлалаа, ерөнхийлөгчдөө баярлалаа, усны инженерүүдэд баярлалаа. Тэгвэл одоо бүгдээрээ хамтдаа үр хүүхдүүдээ үеийн үед үрийн үрд ганг нуураа үлдээе гэж уриалж. Тантай ярилцаж байгаа хүний хувьд ч гэсэндээ таны яриаг сайн сонсоод миний өртөл сэтгэл маш их хөдлөөд одоо зүгээр тушуухан ганг нурлаа очиж зүгээр санагдаж байна. Ийм сайхан ажил хийж байгаад бас баярлалаа. Үр хожтой үлдээж байгаа уу гэж бодож байна. Та сая ярианыхаа туршид бас хэлж байна. Усны тухайн асуудал бол ирээдүйн тухайн асуудал гэдэг маш чухал санааг хэллээ гэж би бодлоо. Тэгэхээр яг тэр ирээдүйг бүтээлцэж байгаа залуу үеийнхэнд та ямар гол мессежүүдийг хүргэхийг хүсдэг вэ? Тэр залуучууд маань бол би ч өөрөө залуу байсан, би ч өөрөө хүүхэд байсан. Үргэлжил ирээдүгээ сайн сайхнаар төсөөлдөг. Маш зөв. Аль болохоор их юм уншаарай, аль болохоор их юм сонсоорой, аль болохоор их бодоорой л гэж хэлмээр байна. Гэхдээ бодол маань юу руу явах вэ гэж. Жишээлх юм бол бид бензингүйгээр амьдрч чадна. Жишээлх юм бол бид нар дайн байлдаангүйгээр амьдрч чадна. Жишээлх юм болвол бид нар мөнгөгүйгээр амьдрч чадна. Харин усгүйгээр. Нөгөө усгүйгээр тэр дайн байлдаан гэж яриад байгаа юм чи усны төлөө болоод байна. Тэр мөнгө төгрөг гэж байгаа юм чинь тэр мөнгө төгрөгийг олж байгаа бүхий л асуудлууд нь усгүйгээр бий болох нь. Өнөөдөр дэлхий дээр хүн төрлөختөнд усыг ашиглахгүйгээр бий болж байгаа баялаг ганц чал. Тэгвэл сайхан амьдрыг ивэл бидэнд аль болохоор цэвэр, аль болохоор их ус хэрэгтэй. Тэгвэл ийм усыг л үлдээх. Би ирээдүйн хойч үеийнхээс илүү өөрийнхөө үеинд дунд үеийнхэнд уриалж хэлмээр байгаа. Өнөөдөр та шүдээ угаахтаа 1 литр усыг хэмнэх юм бол таны үр хүүхдэд 1 литр ус үлдэж. Тэгвэл бид нар бүгдээрээ нийлээд 8 тэрбум хүний 4 тэрбумын дунд насных ингэж бодвол бүгдээрээ өдөрт 1 литр буюу 4 тэрбум литр усыг хэмжих юм бол жилийн турш хэдийг хэмнэх. Ингээд ирээдүйн үр хүүхдүүд маань устай болно. Дээр зүгээр устай болоод үлдээхгүй хон малндаа ус үлдээ. Амтнд ус үлдээ, ургамалдаа ус үлдээ. Байгальд байж байгаа өрөөндөө байж байгаа цэцгэндээ ус үлдээ. Яагаад гэвэл тэр чинь бидний агаарыг гаргаж ирж байна. Бид ус агаар шиг гэж ярьдаг нь энгийн нэг үг биш. Ус агаар хоёр байж ижил бидний амьдрал цэцгэл учраас үр хүүхдээ амьд байлгыг гэвэл бид устай агаартай байх хэрэгтэй. Сайхан амьдралыг ил цэвэр агаартай, цэвэр устай байх хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр би дунд үеийнхэнд хандаж хэлж байгаа юм шиг боловч хэзээ нэгэн цагт манай хүүхдүүд маань бүгдээрээ аав ээж нар болох учраас бид нар маань үеийн үед үрийн үрд бодож явах зүйл нь усаа хайрлаа л. Тэгэхээр
Өөрийгөө хайрл, усаа хайрл гэдэг ийм үгийг л та бүхэнд айлгуулдаг. Баярлалаа. Цаг гарган манай подкастт ирсэн баярлалаа. Танд баярлалаа. Ажлын амжилт хүсье.